Өнөөдөр бол 5 дугаар сарын 9 буюу Ялтын баярын өдөр. Дайн гэдэг бол олон янз гэдэг. Фашизмын эсрэг тэмцэлд оролцсон. Иргэнийхээ үүргээ дагуу бүхний төрөл зэрэг алба хүрэхэд. Ахмадын орон сууцны хөтөлбөр гэдэг нийслэлийн өгдөг хуралдаан маань батлаад одоо удахгүй 2 дугаар ээлж орон сууцны ашиглалтанд орох гэж. Бүхнийг боронтод бүхнийг ялалтад гэдэг урианд ор танкын баригадыг байгуулах хөрөнгө оруулалт гэдэг шийд гаргасан байгаа юм. Орц цэргийн шинэлэг нь шүү дээ. Halkodin hırsın der, İrim Bahtır törce, Halkodin hırsın doğru, İrim Bahtır nörsce, Han dengiz çoğu et, İrim hışı gülükçe, Hışı öte şık şartın zambatı. Hotin aptos, Ben barıgt, Hörnigin çagas, Hülden apçut zere.